Эмси Битсинг бахархалтайгаар үзүүлж байна. Тэр 10 жил рэп дуулсан, тэр шинэ бүхнийг санаачилсан, хип-хопыг Монголын рок попод хүлэн зөвшөөрүүлсэн, ард түмэнд тань уулсан, тод шод байвал энэ урлагт түүний хийсэн зүйл ихэ. Тийм ээ, тэр бол Монгол улсын соёл энэ төрөгний ажилтан рэп дуучин Юмино хамтлагийн ахлагч продюсер Эмси. Харин одоо түүний өрөм бүтээлийн цоо шинэ үе үүгээр ихэж байна. Өнөө хугар хаби өтен дөнгө шиг хай одоо миний явах нүхээс матлахтаа би харам хаа Монгол рэпийн цагсмаа болох татрын сурам хай агаас байгаа чадвар гарах явуун чангарах сурталтай Юмийн хамтлагийн 10 жилийн ойд зориулал Okay, come on.